Тэрээр чуулганы зааварлагч юм. Нэгэн өдөртөгч ажилд хяналт тавьж, өдөртн чиглүүлөхээр хэрэгд тэр эсрэг үцэж хүлээн авсангүй. Өг өдөртөгч түүний ажлын асуудлуудыг хэл болгоход дотороо дургүйцэж, бүр ушаа авахыг хүсжээ. Морхныгээр илчлэгдээд тэрээр залбирч өөрийгөө эргэцүүлв. Тэр яаж өөрийгөө мэдж авсан, авсан бол? Ямар хэрэгжүүлтийн зам олсон бол 2021 онд би чөлөгний удирдгчар сонгогдсон юм. Хэсэг хугацаанд манай авсалгааны ажил асуудалтай байлаа. Зарим ослогч цоглоонд хिवी оролцдггүй. Оролцлооч бараг л өнхөрлөлтгүй байв. Би энэ асуудлыг яаха мэдэхгүй байсан тул өтердэгч Юсэйгч дэнт талаараа хэлсэн юм. Нэг өдөр Юсэйгч манай цоглооны бүлэгт номлогч Матай ахыг нэмсэн. Матай ах өнөг надаас илүү ойлгохдгийг би мэдэж байлаа. Өмнө нь миний ажил тусалж байсан ч ахыг манай бүлэгт нэгтгэхдээ тимч татаа санагдсан. Ажлын минь хэн хараа ирсэн бахтаа гэсэн бодол шууд төрсөн. Ах асуудал олж намайг илчилвэл би нэр нүрээ алдаж хүмүүс намайг үтэрдэгч гэж үзэхгүй гэж санаа зовот. Би ахад ажла хийхыг хүсэвгүй. Зөвлд нь би Юсигч Матай ахыг чуулганы өөр хит хэд хитэн томохон бүлэгт нэмсэнийг анзаарсан. Бүх ах ихч Матай ахыг ихт мессеж бичсэн нь Намаг бор бохомд олж миний байрыг эзлэхээр ирсэн мэд санагдсан. Тэр орой Матай ах шинэ итгэгчдийн цоглонд оролцлоо. Тэд нөхрөллийг анхааралтай сонсож ах та итгэвчтэй харилцсан мөрт миний нөхрөллийг тоохгүй багш шиг надад санагдсан. Дээ Матай датаархаж өөр юуч хэлхийг хүсэвгүй. Ахыг байгаа үед би хүнд хэрэггүй болох шиг санагдсан. Матайгийн нөхрөллийг сонсоод бүгд маш их баярлаж, бурханд талархсаар байв. Зарим нь бүр уурт нь цоглан дээр хизээч ийм их гэгэрлэг мэдэрч байгаагүй. Матайгийн нөхрөллөөс маш ихийг олж авлаа гэсэн. Ах ихч нарын тэгж хэлхийг сонсоод үнэхэр уур хурч би тэдэнтэй оخت нөхрөллөж байгаагүй айт. Тэд намайг хүн гэж тоохгүй байгаа юм шиг санагдсан. Би ичэж ах ихч нарт бүрч их дург ухурч тэд миний нөхрөлж байсан бүхнийг мартсан мэт санагдаж байла. Тэд юр тэрэж хэлээгүү. Наадах чин таамаглал шүү дээ. Таны зөв. Цоглаа нэг дуусах үед Матай зарим зүйлийг дүгнэн хэлсэн. Би юм ярих хүсээгүй. Хүн бүр Матайг магтахыг сонсхийг үнэхэр хүсээгүй. Цоглаа нэг хортон дуусахч энийн бүхнээс холдохын төс болсон. Тэр үед Матан надаас цоглооны талаар ямар бодолтой байгаагаас ухад хэлэлцүүлэлтэд оролцохыг хүсэегүй тул зөвхөрл ганц хоёр юм хэлсэн болсон. Тэгтэл мата олж илрүүлсэн зарим асуудлаа ярьж миний нөхрөллийг нэ нэлээд гөрөнхи тодорхой хаагүй хүмүүс ойлгоагүй болохоор хинч хариу үйлдэл үзүүлээгүй. Ийм цоглоон үр дүнгүй гэлээ. Тэр их сонсоод би дотор ерс эсрэг үтсэн. Мата яагаад миний асуудлыг илчилж байгаа юм бэ? намаг онцгойло онлсон байж таарна. халмаар агавал шууд хэлэхэстэшүүдэ гээд. матан эсрэг өрөөсгөл ойлголттой боллоо. хоч мана матааг цоглоонд цороолон шинэ итгэгчтэд хамаатай бурхны үгийн хэсгүүдийг олохыг зөвөлсөн. бид нөхөрлөгтөө илүү уян хатан байж шинэ итгэгчтэд бурхны үгийг ойлгохтон тослохын тулд жишээ татж эсвэл богино өнгой ярьж өгөр боллоо ин гिच нөхөрлөх нь хит норсон хэрэг гэж бодоод би дотор санал нийлээгүйч бүх хүнд матайгийн саныг таалагдсан. Арийн өөр цоглооныг хамт даргалахдаа би матай намайг ахин илчлэх үү гэж санаа зовсон. Тэгэхэд матайгийн нөхөрлөлт байгаа асуудлуудыг тэмдэглэж аваад цоглоонд уусан гот хэлж өгье гэж бодсон. Хачирхалтай нь шинэ итгэгчтэд тиймэрхүү цоглоон таалагдчих нөхрөлөгтөө жишээ татхна. Бурхны үгийг илүү сайн ойлгоход тусалж, цоглон үрдөнтэй боллоо. Би алдаа олж чадаагүй. Харин Матайг оролцогчтойс асуулт асуух үед зэр мэн хариулаг үгээсолоод эвгүй байдлыг хүслэе. Би их баярлаж, Матайг нэг асуудлыг олох шиг санагдаад өөрүнч ч гэсэн сүмжлэхийн тулд энэ дутагдлын тэмдэглэж авсан. Ингээд миний нөхрөлөх ээлж ирэхэд би айлгсан цэвлихээ гоос санааг хуваалцахын тулд бас матай хааса илүү гарч бусдад бишрүүлэхэр чадах бүхнээ хийхийг хүссэн ч нэг л мэдхэд шал өөр сэдвийн талар нөхрөлөж тэр нь маш чухал тэдний айлгах ёстой зөөшиг санагцсан болохоор өргэлжлүүлсэр байл цоглооны дараа матаах миний асуудлыг ахин илчилж намайг нөхрөлөгтэй сэтвээс хазааснаар хүмүүс тэр өдрийн цоглооны гол сэтвийг ойлгоход хэцүү улсан гээд бас надад цоглооныхаа сэтвийг ногцтай бодохыг санаулсан. Миний нөхрөлөл хитрхийн урд болохоор гол санааг нь нэ ойлгож чатаагүй гэж нэг ихч бас хэлсэн. Энэ бүхнийг сонсоод би шаналлалд автчих өөрөө ирэхгүй ойлж ихэлсэн. Матай, ах ягаад, намага, уйда, матай ахад ягаад миний алдаануудыг яриад байгаа юм бол хүмүүс намайг юу гэж бодох болж байна? Намайг хүндэлсээр байхуу гэж батла. Тэр үед Матай ахад үнөхөр хурч зэрүүд намайг хүнд байдалд оруулж хүмүүрд миний алдааг харуулах гэдээ их шиг санагдсан. Би Матайг явуулаад цоглоануудтай ахиж оролцоохгүй байхыг хүссэн. Гэхдээ ингээд бодож болохгүй гэдгийг баг зэрэг ухамсарлаж байлаа. Зөө. Би бурханд залбирч төгс хүчтэй бурхан мэнэ. Энд миний авах ёстой сургамж байгааг би мэднэ. Гэхдээ матай ахад үнэхээр их уур хурчвэн. Ахын зөвлөгөөг хүлээж авахд надад хэцүү байна. Би энэ нөхцөл байдлыг яаж ойлгох ёстой вэ? Бурхан мэнэ. Намаг тайван байхад тусалж өгөрийг тань ч мэдэж танд халдах зүйл хийхгүй байхад замчлаач гэсэн. Mm -hmm. Маргааш нь бэ асуудлаа шийдэхин тулд бурхны үгийг хайгаад mm -hmm. хоёр хэсгийг уншсан юм. Mm Бос -hmm. тон өөрөөс нь дээр илүү өндөрт байж өөрөө нүүл ойшагдчих авахад хүндлэгдэх вэ гэж царим хөн үргэлж хайдаг. Унесээ болоод тед поструу дайрч тавьшилж гад урахдаг. Инхэн ч чадвартай хүн датаарч байгаа боссоо. Аминч чигшүүртэй боссоо. Эн энэ ямар зан чанар вэ? Эн энэ хорлонтой. Өөрийнхөө ашиг сонирхлыг л бодож, өөрийнхөө хүслийг л хангах. Бос тег бурхны гэрээ ашиг сонирхлыг огт боддгүй хүмүүс. Муу зан чанартай байдаг бөгөөд бурхан тэднийг огт хайрладгүй. Нэр хүнд байр суурь өөртөө харуулж чадах ямар ч зүйл төр. Жишээ нь, Бурхны гэр Янз бүрийн авьяасыг тэтгэх төлөвлөгөөтэй байгааг сонсох үед бүгд гордлогт эн зүрх нь болихч, дор бүрнээ нэрээ гаргаж танигдахыг өргөлж хүсдэг. Хүн бүр байр суурь нэр хүндийн төлөө тэмцэхийг хүсдэг. Тэд үүнээс эчтэйч өөрсөлдөхгүй бол тавгүйтдэг. Тэд хин нэгнээ онцгойрхыг хараад ат таархаж үзи ядж Амтлаж үүнийг шодог бус гэж үздэн. Би яагаад онцоорч болтггүй юм бэ? Яагаад дандаа бусаадгүй альтрыг хөртдөг юм бэ? Яагаад миний элдгэрдэггүй юм бэ гэж бодтук. Тэгээд дургүцснээхэ дараа тед үүнийг дарах гэж оролддогч чаддгүй. Тед борхонд залбираад хэсэгхэн хугацаанд тээрддэгч. Иймэрхүү нөхцөл байдалд тэ дахин тулгарвал даван гарч чаддгүй. Энийн төлөвшөөгөө биеийн хэмжээг харуулж байгаа боссоо. Хүмүүс хем байдлаар орхоо. Сатааны урьханд да унчсан боسو. Эдгээр хүмүүсийг хүлдэг сатааны завхарсан ог чанарын дөнг юм. Хүн эдгээр завхарсан зан чанарыг хайсан бол сул ирх чөлөөтэй нэг юм биш гэж юу? Бат ат үзтэй. Алтар нэр ашиг хонжооны төлөө тэмцэх байдлаар орхоос зайлсгийж. Эдгээр завхарсан байдлаас чөлөөлөгдөж. Байр суур нэр төрүн стресс өнгөнөөс ангижрахын тулд ч ямар үннийг ойлгох ёстой вэ? эх чөлөө чөлөөлөлтөд алж авахын тулд ямар үнний бодит байдлыг эзэмших ёстой вэ? нэгдүгээрд сатаан хүмүүсийг завхруулж, уурхтэж, тамлан зовоож, доройтолж нүгэлд унахын тулд байр суурь нэр төрөөг ашигтдаг гэдгийг ч ойлгох ёстой. төүнчлэн үннийг хүлээн авснаар Хүмүүс нэр төр байр сууриас татгалцаж хойш тавьж чадна. Чи эдгэрийг орхиж хойш тавьж бостыг санал болгож тэтэнд онцгой орох боломж олгож сурах ёстой. Онцгой орох боломж гарсан даруйд тэр завшааныг ашиглах гэж бүх тэмц. Эдгэр зүйлийг хойш тавь. Харин үүргээ бүх хойшлуул. Чимээгүйхэн далд байдал ажилддаг. Үүргээ үнэнчээр биелүүлж байхтаа босдог өнгөрдггүй хүмбэ. Чэ нэр хүнд байр суурай өрхих тусмаа ашиг сонирхлоо өрхих тусмаа улам амар амгалан болж зүрх сэтгэл чин улам цэлмэж байр байдал чин улам сайжирна тэмцэлдэж өрсөлдөх тусам байдал чин улам хар бараан болно хэрвчээ итгэхгүй бол өөр оролдоод үз ийм завхарсан байдлыг өөрчилж эдгээр зүйлд хийനോлохгүй байх их усэл Ун нэгэ эрж хайж эдгээр зүйлийн мөн чанарыг ойлгож дараа нь тэдгэрийг хойш тавьж орхих ёстой. Эсвögөс тэмцэх тусүмчин харанхуй чамайг улам хүрэлж атаархал үгүй ядалд улам их метрэгдэж авах хүсэл чин улам ихсэн. Авахыг хүсэх тусмаа чи авч чадахгүй байх. Авч чадахгүй байх тусам үгүй ядалд чи нэмэгдэнэ. Өдөө адлт чи нэмэгдэх тосом чи дотраа улам хар бараан болно. Дотраа хар бараан болох тосма чи үүргэ улам муу гүйцэтгэн. Үүргэ муу гүйцэтгэх тосма. Бурхны гэрт улам нэмрэгүү болно. Энэ бол хоорондоо холбоотой ёрийн тойрог юм. Хэрвээ чи үүргэ сайн гүйцэтгэж чаддгүй бол аажмаар таягтай хаягдна. Амен. Амен. Бурхны үг атаарх уу. Жөтөж цан аварга маш татрахаа төрсөлсэн байдаг. Хүмүүс өөрөөсөө илүү хинтж хатаархаж тэднийг төлөгч тэдэнтэй тэнцдэг. Энэ бол сатаанлаг зан чанар. Тийм шүү. Ийм зан чанартай амьдруул ариун сүнсний ажлыг алдаж борхонд гологодж хайгта хайдах мадлалтай. Тэгэлгүй яах вэ? Би яг тийм хит хатаарху байсан. Босод хүмүүс матаахын нөхөрлөл сандыг үргэлж цайшааж байгааг хараад ах та өөрсөлтгийг хүссэн юм нэ. Намайг муу байдалтай болгож зовоож харанхуйд оруулс. Матаахаг ирэхээс өмнө би цоглаа нэг даргалч услагчид тулгарсан асуудлаа надаас асууж бүгд намайг бишэрч цоглаон дээр юун тухайн нөхрөлхийг надаас үргэлж асууч асуудлаа шийдэхтэн нэмэр болно гээд миний нөхрөлийг ихэд хүлээдэг байсан гэвч эцэст нь миний нөхрөлл тэдний асуудлыг шийдэгүү болохоор услагчид шин итгэгчдэгсай усалчатааг тэд сөрөг болж цоглон дээр ярах хүсэл хөөлсэн. Матай ах ирээд услагаанд нь бодит баадыд удирдамж өгч хэрэгжүүлэлтийн замыг харуулсны дараа услагчд өр шимэнд хүрсэн. Тэд бүгд Матайгийн нөхрөллөгийг сонсохыг хүссэн. Би өөндөө баярлах ёстой байла. Тим шүү. Би хүнийг ашиглан асуудал дутагдлаа эргцүүлж болох байтал. Орнд нь Орлого эргүүлч чадлахгүй нэр хүнд байр суурийн төлөө тэмцэрлээсэн. Би ээлт дотоод төлөмиг барьж, байдад ажиллахыг чадахгүйсэн ч хинээсч услаха дэмжлэг авахыг хүсэвгүй. Бүгд намайг хөндөлж, намайг сонсоосаа гэсэндэ. Чуулганыхаа цор ганц үдирдэгч байхыг хүссэн. Би зөвхөн нэр хүнд байр сууриндаа л анхаарч, чуулганы ажлыг баталцаагүй. Энэ нөхцөл байдал байр суурийн төлөө хүсэл завхрын юм бурнг илчилсэн. Бейтэл берч өөригөө сайтар эрхцүүлэхэд гэгэр үлээч гэж бурхнаас гуйла. Бурх нь талархыг. Өөрийнхөө завхрыг мэдж эрэг зүүлж, үннийг ирч хайчаад бол асуудлыг засахд илүү хэлбэр байдаг. Тэгм шүү. 3 сарын дараа энэнтэй төстэй зүйл болоход би гайхсан. Ажлын уулзалт дээр Матай хаа чуулганы шинэ гишүүд ямар шоу байгааг асуухад Джаахын оор хурс. Номлогч хаваар ах чуулган бүрийн нөхцөл байдлыг сайн мэдж явах ёстой вэ ч яагаад надаас асууж байгаа юм бэл Олон хүнээ өмнө ярихыг шаардсан нь намайг зөриуд гутааж услаханы ажлыг сайн хийж чатаагүй юм хүлэн зөвшөөрөх гэсэн биш үг гэж бодоод би Асуултанд нь найрын ширээ юм хэлэлгүйгээр адгу хурдан хариулж зарим нэг бэрхшээл тооцоод тэтгэрээ хяат хийдэг тухайн асуусан Үгтэй би ярьж дуусмагц харамссан юм. Матай ахыг зөрийн хүнд байдалд оруулах гэж оролдсон мэн ичмээр муухай үйлдэл байлаа. Матай ах постны өмнө дутагтлын мэн хэлболоход би яагаад өөрийгөө хянж чадалгүй харин ахад хорсож нөхөрлөлийнхэн асуудлыг тэмдэглэж аваад бүх хүний өмнө илчилж өшөө авахыг хүссэн бол гэж бодлоо. Би Ийм байдлаар хон аюултайг мэдэж байсан ч Матай ахад яагаад тэгж их оорснаа мэдхгүй байсан. Нэг орой би үнэн төрх минь илчлэгдсэн гэдэг гэрчлэл нээлтэл оньссон. Тэнд бурхны зарим үгэй гიშ татсан нь энэ талар илүүс ойлголт өгс юм. Ааха. Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг. Санал үс нийлэгчгийг дайрч давшилж гадуурхах үед антихристийн үндсэн зорилго нь юу байдаг вэ? Бай. Чуулганд өөрсдийг нь эсэргүүцсэн дуу хоолой байхгүй. Харин өөрсдийн эрх мэдэл өдөрдох байр суурь үг үнэмлэхүй байх нөхцөл байдлыг бий болгох гэж тэд чармайдаг. Хүмүүс болгон тэдэнд анхаарал хандуулах ёстой бөгөөд өөр санал бодолтай байсан ч гэсэн трийгэ илэрхийлэх ёсгүй харин зүрх сэтгэлдээ илжиртэл хадгалах ёстой тэдэндээ тэ элт санал зөрөлтөж зөргилсэн хин боловч антихристийн дайсан болох бөгөөд антихристүүд тэдэнд хүндрэл учруулах арга замыг бодож олж тэднийг үгүй хийх гэж төсөж яддаг Ээ нү бол байр суурай хадгалж эрх мэдлийг хамгаалахын тулд санал үл нийлэгч шиг дайрч давшилж гадуурхдаг антихристүүдийн арга замуудын нэг юм. Чи өөр сана бодолтай байх нь зүгээр боловч трийгэ хаа сайгүй дураараа яриад яваад байж болохгүй. Миний эрх мэдэл байр суурийг гутааж буурч болохгүй. Чамд хэлэх зүйл байгаа бол надад ганцаарчлан хэлж болно хэрвээ чи тэрийгэ бүх хүний өмнө хэлж намайг нэр нүрээ алдахад хүргвэл хүйтэн хүндий хандуулахыг хүсэж байгаа хэрэг бөгөөд би чиний уучрыг олох болно гิจ тэд боддог энэ ямар цан чанар вэ антихристүүд бусдад чөлөөтэй ярихыг зөвшөөрдөггүй хэрвээ санаа бодол байвал Антихристийн талар байна уу? Алисвэл өөр юмний талар байна уу? Хамаагүй. Доторол хадгалах ёстой. Антихристийн нэр нүрийг бодлоцох ёстой. Эсвögөөс Антихрист тэднийг дайсан химэн цоллож, дайрж, бавшилж дайш, гадуурхах болно. Энэ ямар уг чанар вэ? Энэ бол Антихристийн угж чанар. Тэгвэл тэд яагаад ингэдэг вэ? Тэд чуулганд өөр дуу хоолойтой байхыг зөвшөөрдөггүй. Санал үл нийлэгчийг чуулганд байлахыг зөвшөөрдөггүй. Үнэнийг нээлттэй нөхрөлж, хүмүүсийг ялган танихыг бурхны сонгосон хүмүүс зөвшөөрдөггүй. Хүмүүс өөрсдийг нь илчилж, ялган танихаас тэд хамгийн их айдаг хүмүүсийн зүрх сэтгэлд их мэдэл байр сууриа бэхжүүлэхээр үргэлж оролдож тэдгэрийг хязээж ганхах ёсгүй гэж үзтэг. Тэд өөрсдийн бахархал нэр хүнд алисвэл өдөртгчийн байр суурь үн цэнд нь нөлөөлөх занал хийлэх юу ч төвчдггүй. Антихристийн харигс догшин уугд шанарын илрэл ээ биш гэж үү Тэд хэдээ нэ олж авсан эрх мэдэлд сэтгэл ханахгүй трийгэ бэхчилж найдвартай болгож мөнхийн ноёрхлыг эрдж хайдаг бус динзан авиргад хөдөйгүй зүрх сэтгэлийг нь захирахыг хүсдэг Антихристүүдийн арга барил нь бүхэлдээ эрх мэдэл баяр сүрээ хамгаалах зорилготой байдаг бөгөөд энэ нь тэр чихтээ эрх мэдлтэй байх гэсэн хүслийн хин өөр дүн юм. Амен амен. Миний байдал бурхны илчилсэнтэй яг адилхан байсан. Миний алдаа дутагдлыг ил болгоход би Матайг нэцааж өшөө авахыг хүссэн. Энэ нь антихрист цан авир байсан. Тийм ээ. Тийм шүү. Би бэрс өрөнд дуртай. Бие тоосон гэдгээ ухаасаа мэдж байсан ч өөрийгөө өвнөндөө мэдт түвэж. Зүрх сэтгэлийнхээ гүнд би чуулганы үдиртгч байна гэдг нь чадварлаг хэв чанартай гэсэн үг. Үүргээ гүйцэтгэхтээ алдаа дутагтал гаргасан ч чуулганы ажлыг хийж чаддаг хэвээр байна. Иймээс халагдахгүй гэж ботсон. Матай ахыг цоглааны бүлэгт ар араас нэмхийг хараад миний бэрс өр айлд орсон юм шиг намайг орлох өрсөлдөгч гинт гарч ирсэн юм шиг санагдсан. Би Матай ахыг үгүй ядаж голоод. Ах ихч нарт тийвх хэрэгтэйг огтхонч хайхраагүй. Чоолгоны ажилгч боталцаагүй. Зүгээр л бэрс өрө хамгаалахаар Матай ахтай нууцхан тэмцэлцсэн. Тэр нь ёо юм бэ? Заан чанар байжээ. Ах асуудлын минь хэлж өгөхд би хөлөө авч чадэлгүй ахыг эсрэг үтсэн. Бүр өшөө авч муухай харагдуулахыг хүссэн. Миний алдааг дахин анхаарл хандуулахт нь би ичэж маш их уурлаж бүр ахыг явуулахыг хүссэн. Гэвч үнэнэндээ матаа хүн нэг хэрэгжилж байжээ. Миний ажилд алдаа эндэл. Бас ойлгоогүй олон зарчим байсан. Тийм ч учраас ах надад илүү сайн ажиллах харга барилыг цааш өгч өгч үү. Тийм шүү. Гэвч ахыг өхтөн авах оронд би бүх хүний өмнө өөрөө нэлчлэхийн тулд асуудал олохоор оролт сорвээсэн. Ажлын талаар асуухд нь би нарийн ширэн зүйл хэлэхгүй ахыг муухай харагдуулахын тулд зөриуд асуулт асуусан. Оролт нь би өөрийгөө зүгээр л лахад атаархаж байна гэж бодсон ч. Ант Христ цан чанар харуулж байсна. Бурхны үг илчилээс ухаарсан юм. Би нэр хүнд байр суураа хамгаалахаар ах руу дайрч давшилж өшөө авахыг хүссэн. Боломж байсан бол бүрч муу зүйлий хийх байсан баг. Антхрист цан чанра олж хараад цочирдож бас ихээсэн. Эний маягаар үргэлжлүүлбэл бурхан намайг таягта хаяхыг би мэдэж байлаа. Яагаад гэвэл бурхан антхристүүдийг аврахгүй. Би гүмшин борхонд залбирч. Төгс хүчтэй борхом минь. Би удирдах чи ажлыг сайн хийлггүй. Нэр төр, байр сууриха төлөө үнэн сэтгэлээс тэмцэж. Дайрч давшлах хүсө авах зэрэг яриу могч хийч чадна. Би зан авараа сатанаи үргэгийг гүйцтдэгч. Борхом минь. Би гүмшмэр бэнгэс. Борхон талархая. Залбирсныхаа дараа борхны үг нэг хэсгийг унсна завхарсан зан чанараа арай тодорхой олж харахад минь тусалсан юм. Ант христүүд хэвийн хүмүүсээс илүүтэй байр суурь, нэр хүндээ дэдэлдэг бөгөөд энэ нь тэдний зан чанар мөн чанарт байдаг зүйл. Энэ бол төр зуурын сонирхол. Эсвэл орчин тойрныхон төр зуурын нөлөө биш. Тэдний ам болон яссанд байдаг тул энэ нь тэдний мөн чанарт байдаг. Өөр өөр хэлбэр Антхрист хийж байгаа бүх юм да. Өөр юу ч биш. Байр суурь нэр хүндэл хамгийн түрүүнд боталцдаг. Антхристийн ховд байр суурь нэр хүнд бол тэдний ам. Насан туршин зориг нь байдаг. Тэд хийж байгаа бүхэндээ хамгийн түрүүнд миний байр суурь яах вул бас миний нэр хүнд яах вул Онэг хийгээд надад нэр хүнд ирэх болов хүмүүсийн сэтгэлд эзлэх байр суурь минь өргөх болов гэж бодตог. Тэдний хамгийн түрүүнд боддог зөүлэн тэр бөгөөд Антхристийн зан чанар мун чанартэй гэдгээр хангалттай батлдаг. Эс бөгөөс тэд эдгэр асуудлыг бодолцож үздэггүй байхวэсэн. Антхристийн хувьд байр суурь нэр хүнд бол Зүгээр нэг нэмэлт шаардлага биш. Тэргүйгээр байж чадахараа хэрэггүй зүйл бүрч биш. Тэдгээр нь Антхристүүдийн уг чанарын нэг хэсэг. Яс цуснд нь байдаг төрөлхийн зөв юм. Антхристүүд байр суурь, нэр хүндтэй болох хэсэг талар хайхардгүй биш. Тэдний хандлага ийм биш. Тэгвэл тэдний хандлага ямар байдаг вэ? Байр суурь, нэр хүнд. Тэдний нэ өдр тутмын амьдрал өдөр тутмын байдал өдөр тутмда ирмэлцэж байдаг зүйлтэй нэгт холбоотой байдаг. Тиймээс Ант христүүдийн ховт байр суурь нэр хүнд бол тэдний амь юм. Тэд яаж ч амьдэрч ямар ч орчинд амьдэрч ямар ч ажил хийж юу ч эрэл хийж ямар ч зоригтай байсан амьдрлийн чиглэл нь ямар ч байсан Эн бо цаа нэр төр тө дэгөр байр суурьта байхад төвлөрдөг. Тэгээд эн зөрлөг өөрчлөгддөгวэ. Тэд ийм зүйлийг хийжээч хойш тавьж чадахгүй. Эн бол Ант Христүүдийн жинхэнэ нүур царэ. Тэдний мөн чанар бэлэ. Амен. Амен. Бурхны үг ин хэсэг миний үргэлж хөөцөлдөж байсан зүйлийг бас миний мөн чанарыг илчилсэн. Би нэр хүнд байр сууринда хамгаас их анхаардаг байж. Усттай харилцахдаа альваг хийхдээ би сайхан сэтгэгдэл үлдээж, бусдын хүндлэлийг олохыг байнга боддог байжээ. Баг байхаас мөн л надад ингэж сургаж, үргэлж шилдэг нь байхыг зөэрдөг байсан. Ахлах царгуйд л бусдыг бишрүүлж хүндлүүлэх гэсэндэ, ангида хамгийн мундаг, хамгийн шилдэг царагч байхын тулд байнга усттай өрсөлддөг байла. Чоолгонд элснихе дараа бэ нэр хүнд байр сууринда бүрэн анхаарсар үргэлж босдын бишрэлээ хүсэж байсан намайг онцгой чадвартай бас ажлыг түргэн шуурхай чанартай хийж чаддаг учраас чуулган надад үүрэг оноосон гэж бодсон дараа на өдөртөгч болоод улмал бие тоож нөхрөллөөр дамжуулан ур чадвараа гайхуулахыг үргэлж хүсдэг байсан ч өөргээ гүйцэтгэхдээ гаргадаг алдаагаа мэдэж авч залруулахад анхаараагүй. Матай ах дутагдлын минь хэлж өгөхөд нэр нүрээ ах их чихээ бихшрлэг алдах шиг санагдсан. Би энийг хүлээв авч чатаагүй болохор ах руу дайрч өшөө авахыг хүссэн. Бурхны үгийг итэж ууснаар би хийсэн бүхэн минь нэр хүнд байр сууриа хаал төлөө байж гэдгийг ойлгосон. Бурхан ийм юм ямигж ихшдэг. Би энэ завхарсан зан чанараас намайг аврааш гэж бурханаас гойсон. Тараана ах ихч наар бурхны зарим үгийг илгээсэн. Төгс хүчтэй бурхан ингэж хэлсэн байдаг. Бие тоосон зам бол хүний завхарсан зан чанарын ууг үндэс юм. Хүмүүс бие тоосон байх тусмаа улам эрүүл ухаангүй болж эрүүл ухаангүй байх тусмаа бурхныг улам эсргүүцэх магадлалтай байдаг энэ асуудал хэр ноцтой бай бие тоосон зан чанартэй хүмүүс өөрсдийгөө бусдаас дэгүүр гэж үзээд зогсохгүй бурханд их зан гаргаж зүрх сэтгэлдээ бурхнаас огт эмээдэггүй хамгийн ноцтой өмөсө бурхан дэдхийж дагдаг мэт харагдаж болохч түүнийг өрдөөч бурхан гэж авч үзэдэггүй тэд өөрсдийгөө үннийг эзэмшдэг гэж үргэлж санаж ихэд өндөрөөр үнэлдэг энэ бол бие тоосон зан чанарын мөн чанар уг үндэс бүгөөд сатанаас гаралтай тиймээс бие тоосон зангийн асуудлыг шийдвэрлэх Яста өрийгөө бус таац дээр гэж мэдэрнэ гэдэг бол шилэхгүй хэрэг. Голоо суудлна. Хүний бие тоосон зан чанар хүний бүрхэнд түүний захиралд зөвцөөлөлтөд захирагдахад саад болдог. Ийм хүн бустыг захирах эрх мэдлийн төлөө бүрхэнтэй өргөлж өрсөлдөх хандлах тайваадаг. Эн төрлийн хүн бурхныг хайрлаж түүнд захирагдах нь байдаг. Бурхныг өчүүхэнч хүндэлдэггүй. Хинч өөрийгөө төгс нэрд гарсан сурвалжт юм уу? Бустаас онцгой гэж бүү бодог. Энэ бүхэн бүгдээрээ хүний бие тоосон мэдлэггүй зан чанараас үүдэлтэй. Өөрийгөө өөрөглж бус таас өөр гэж бодох нь бие тоосон зан чанараас үүдэлтэй дутагдлаа хизээч хүлэн зөвшөөрж чадахгүй алдаа гүтлгүйдэлтэйгэ нүур туулж огт чадахгүй байх нь бие тоосон зан чанараас болдог бустыг өөрөөсөө дээгүр юм уу өөрөөсөө илүү гэдэгт эвлэрч огт чадахгүй байх нь бие тоосон зан чанараас үүдэлтэй бустыг өөрөөсөө давуу хүчтэй гэдгийг хязээч зөвшөөрөхгүй байх нь бие тоосон зан чанараас үүдэлтэй бустын бодол санал үжил бодол өөрийн хөөсчн дээр гэдгийг хязээч хүлээн зөвшөөрч чадахгүй өөрийн хөөсчн дээр байх үед сөрөг болж ярихыг хүсэлгүй гонсойж сэтгэлээр унах бохимдж байгаа бол энэ нь бие тоосон зан чанараас үүдэлтэй юм бие тоосон зан чанар чамайг нэр төрөө хамгаалдаг бусдын өдөрдөмжийг хүлэн зөвшөөрч чаддаггүй дутагдлын тага нүур тулах чадваргүй өөрийн бүтэлгүй тэл алдааг хүлэн зөвшөөрөх чадваргүй болгодог түгээрч зоксохгүй Хэн нэгэн чамаас элүү дээр байх үед энэ нь зүрх сэтгэлд чинь үдсэн ядалт атаархлыг төрүүлдэг бөгөөд чамд дарамттай санагддаг болохоор чи үүргээ гүйцэтхийг хүсхээ болж гүйцэтгэхдээ хааш яаш болдог би тоосон зан чанар чиний дотор эдгээр зам байдал хэрэгжүүлэлтийг би болгож чадна Хэрвчи энэ бүх нарийн ширийг баг багаар илүү гүнзгий ухаж ойлгож үндэ ололт гаргаж тдгэрийг ойлгож чаддаг бол бас эдгээр бодол алдаатай үزل бүр зан авирыг хүртэл аажмаар хайж тдгэрт хүлэгдэхгүй байж чаддаг бол үргээ гүйтгэхтээ өөрт тохрох байр суурь олж зарчмын дагуу үйлдэж өөрийн хийж чадах гүйцэтгэвэл зөхх хөргүйг гүйцэтгэж чаддаг бол цаг хугацаа өнгөрөх ин хэрээр үргээ илүү сайн гүйцэтгэж чадна энэ нь үнний бодит байдал руу орох оролт юм хэрвчээ үнний бодит байдал руу орж чадвал бус төд хүний төрхт харагдах бөгөөд хүмүүс Энэ хүн байрсүри хаан дагу бие авч явдаг бөгөөд үргээ уус уур тэ гүйдтэгдэг. Тэрээр төрлөх байдал түргэнзан юм уу? Завхарсан сатаналаг зам чанартаа тэршиглэж үргээ гүйдтэгдэггүй. Дараа төлөв авирлдэг. Зүрх сэтгэлдээ бурханыг хүндэтгэдэг бөгөөд сан эвэр илэрхийлэн өөрийн мах бод дуртай зүйлсийг орхисон гэдгийг нь илчилдэг гэж хэлнэ бие тинхүү авч явах нь ямар гайхалтай гэж зэрмда бусд хүн дутагдлих чинь гаргаж хэлэх үед чи хүлэн зөвшөөрч чадхаас гадна өөтрөгвэйж алдаа дутагдалтайгаа таймнар нүур туулдаг сэтгэл санааны байдал чинь нэлээд хивин хэд туйшрал хөөрүү сэтгэлээс ангид байдаг Хүний төрхтэй байнэ гэдэг чинь энэ биш гэж үү? Ийм хүмүүс л эрүүл ухаан сайтай байдаг. Амаа. Брхми өвг асуудлын өг үнсийг илчэлдэг. Бидний завхрын ихинх нь бие тоосон өг чанараас үүдэлтэй. Тэмшүү. Мата ахыг эсрэг үзэж зөвлгөөг нь хүлээхгүй байснаа шалтгаан миний бие тоосон зан чанар байж. Би бие тассан байдлаар тайч. Алтайга олж харч чадаагүй. Ахын зөвлөгөө надад тустай байсан ч хүлэн аваагүй. Нэр төр бэрсөрийг хамгаалах гэсэндэ тусламж өгч өдөр төмжийн хүлэн авахыс татгалцсан. Үүргээ сайн биелүүлэхийн тулд юу хийх ёстойгоо огтхонч бодоогүй. Ажил дээр зарим асуудалтай. Сайн ажилтггүй байж, бие тоож эсэргүүцсэн хандлагтай байж. Өөрийгөө үнэн дээр огтмиэдтгүй байсан. Матай ах хит хитэн бодит асуудлыг хэлж өгсөн нь бүгд миний үүрэгдэх дутагдал байсан. Би тэр хүлээ аваагүй өөрөө гэрхцүүлээгүй харин ч ахасөө ирсэн. Гэвч түүний хэрэгтэй Матай ахын нөхрөлөл үнэхэр бодтой. Бас үнний талаар ойлгохтон шин итгэгчтэй тустай. Өмнө нь миний явуулж байсан шоколануудаас илүү тусны мөртэй байсан. Бодит байдлаар би Матай ахнадаас чадварлаг гэдгийг хүлэн зөвшөөрч чадахгүй. Ахад дургүйцэж хатаархаж байла. Би үнэхэр бийе тоосон эрүүл ухаангүй байж. Би горь ихд уха хитрхи их бодож. Өөрөгл шилдгэн байж, бос таар бишрүүлэхийг хүсдэг байсан. Энэ бол тэрүүн тэнгэр элчийн зан чанар. Бас бурхны эсрэг тэрсэлдэг. Би зүрх сэтгэлдээ залбиран. Үн нэг эрэлхэлж, завхарсан зан чанараа өөрчилж, эрүүл ухаантай хүн байхад бэлэн байсан. Борхон таларх. Борхонд талархъя. Хоч минь сүнслэг ажилхааны үеэр борхоны үгээ сэник үссэн юм. Хүн болгон үнэнд анхаарч үннийг олж авахар чармайдаг. Ийм уур амьсгал чуулганы дотор байх ёстой. Хүний нас, итгэсэн хугацаа, хэв чанар хамаагүй. Итгэхэр зүйэл хамаагүй. Үннээ өмнө хүмүр эрх тэгш хэн өнэн зоо өнэн нээцэлтэй ярдэг хэн бурхны гэрэн ашиг сонирхлыг бодож хамгийн их ача үрдэг хэн үннийг илүү ойлгодог зөв шударга байдлын метрмчтэй төлөс төлөхөд бэлэн байдгийг л чи харах ёстой ах их зэ нара ийм хүмүүсийг л дэмжиж сайшаах хэрэгтэй өннийг ярил хийхээс өөддөг ийм шолон шударга мэдрэмж чоолгонд давмгалах ёстой Энгиснэр танаар ариун сүнсний ажилтай болох бөгөөд бурхан ерөөл өдөр дэмжиж хайрлна. Хэрвээ чуулганд хов ярьж, нэг нэг нь тэгээ дими маргаж, би бидээ ус санч, би бидээ атаархаж. Хоорондоо арцалддаг уур амьсгал давмгаалвал ариун сүнс танаар тер явж ажиллахгүй. Би би хийсрэг тэмцэж, нууцаар сөргөлдөж. Хоорон мижилж, зайлэлж нэг нэгнийхээ эсрэг хойлдх нь яг юм уу уур амьсгал мөн хэрвээ чуулганд тийм уур амьсгал давмгайлдаг бол ариун сүнс явч ажилахгүй өнөөдөр бурхны шинжгийг хүлээ авч чаддгүй бүхэн түүний саашалыг хүртэж чадахгүй бөгөөд би мах бодтой болсон бурхныг мэдтгүй хүмүүс төгс болгуулж чадахгүй хийж байгаа бүх нэ хараад бурхны өмнө авчирч болох эсхийг үзэр хийж байгаа бүхнээ бурхны өмнө авчирч чадахгүй бол энэ нь муу гуйлдгч болохыг чинь харуулж байна. Муу гуйлдгч төгс болгуулч чадах уу? Үйлдэл сана зориг харин үйлдэл бүргэд хийж буй бүхнээ бурхны өмнө авчрах хэрэгтэй. Чиний залбирал бурхантай ойр дотн байдал Бурхны үг хэрэгэн идэж уудаг. Аг хихч нартайга хийсэн нөхрөл, чуулган дотор хамдрал, түншлэлд их ойлцлылгэд өдр тутмын сүнслэг амьдралаа хүртэл бурхны өмнө авчирч шинжүүлэх хэрэгтэй. Ийм хэрэгжүүлэлт амиа өсөхөд чинь туслна. Аминь, аминь. Бурхны үг намаг тайтагаруулж хэрэгжүүлэлтийн зам өгс. Борхон биднээс чуулган дотор атаархаж өрсөлтөхгүй байж, үннийг ирэлхийлэхэд анхаарахыг шаарддаг. Үг нь үнэнтэй нийцж байгаа хэнийг ч бид сонсох ёстой. Тийм mm шүү. -hmm. Матай ах шин итгэгчдийн услах ажлыг сайн хийхэд минь туслахын тулд миний дутагдлыг илчилсэн. Ах хов хүн хоорондоо харилцааг хамгаалаагүй. Асуудлыг олж хараад нөхрөл төж өөрсдөө танихт нэг хүмүүсийг чиглүүлдэг байж. Өөрөө завхрал харуулах та Эн талаараа шулуухан хилээд хүмүүстэр бишрүүлэх гэдэггүй. Үнэн нэг эрэлхийлж чуулганы ажлыг хамгаалч чадддаг байсан. Харин би эсрэг үүсэж, өшөө авахар өсвөрхийн орнд алдаагаа залруулахын тулд ахас суралцах ёстой. Тийм шүү. Бас би зааварч халга хүлээ авч илчлэгднэ гэдэг намаа гисэн бурхны хамгаалалтаар даврал. Завхарла мэдж алдаагаа залруулахад мен тусалж байгааг ойлгосон. Бурхан биднийг ажиглаж зарчимд нийцэх зүйлийг хийнэ гэж найддаг. Би бурхны шинжилтийг хүлээн авч завхрлаа шинжилж хурдан өөрчлөгдөж зарчмын дага уйлтхад бэлэн болсон. Бурхан таалахаа. Энэ чинхэнэ бурхны хүсэлтийг нийцэж байгаа хэрэг. Яг yeah, үнэн. Би yeah, матаахад атаархаа болж нөхөрлөл зааварчилгааг нь хүлээн авдаг болсон. Цоглон дээр босдаас асуулт асуухдаа би ах игч нарт ойлгомжтой болгохын тулд хилэх зүйлээ зөццөлдөг улсан. Ах ихч нарыг чимээгүй болж нөхөрлөлд итэхтэй оролцохгүй үед би тэднээнтэй харилцан ярилцахад анхаардаг булсан. Цоглааныг үрд үнтэй болохын тулд тэдний бодит асуудал юу болохыг олж мэдэх. Бурхны үгийг нөхөрлөх замаар тэрийн шийдвэрлэхин тулд босд хүнтэй урьдчилж ярилцдаг булсан. Яг mm -hmm. энэ хий дэө би тэдний бэрхшээлийг шийдэхэд илүү туслахын тулд Бурхны үгийг их уншиж өөрийг нь үнээр зөвсөөлхийг хичээдэг. Сайн байна. Миний гаргасан бяцхан өөрчлөлт бол Бурхны аврал. Бурхан таатар. Төгс сүвчт Бурхан таатар.